За сайн бацгаана уу, энэ өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр энэ 3 зургийг ашиглаад бас нэг эвлүүлэг хийх байгаа. Энэ зургийнхаа татаж авах линкийг энэ бичлэгийн дор шеэрлж өгөх учраас тийш нэ ороод татаж аваад дагаж хийж үзээрэй. За эхлээд ажлын хэлбэраа үсгэе. Өргөн, өндөр, за нэгтрэл нь нэг иймэрхүү гэдээ оруулъя. За эхлээд арын бэкээ мөвдүүл ашиглаад за ингээ контрол T-гээр томсгоод shift хамгийн гол нь shift-аа татах хэрэгтэй. Тэгэхгүй бол зургных маань хэлбэр нь алдагдчихдаг ба. За ингээд контрол ам болгочихъя. Ямар нэгэн зурганда эффект хийх гэж байгаа бол эсвэл одоо зөөдөг ч юм уу өнгийн бараан болох юм. Заавал тухайн лейер дээр очиж чад хийх хэрэгтэй гэдэг мартчихлахгүй. За одоо намаа оруулна. За контрол T shift-аагаа зэрэг татлаа. За нэг ингэж одоо номынхаа доор нь сүүдэр тавьчихлаа. За номын зургийг жоохон бараан болгочих. Контрол L. За яаж сүүдэр үүсэх вэ гэхээр одоо энэ layer 2 гэсэн давхарга маань номны давхарга байгаа. За энийг контрол G гарнаас хувиллаа. Тэнгуудаа доотлын layer дээр очиод контрол T-гээр жоохон томруулчихъя. За ингэн гутаа контрол shift U гэнгэхгүй болголоо. За контрол U гингуудаа lightнess хамгийн бараан руу нэ очижээ. За одоо жоох уусгаад өгөх хэрэгтэй. Filter blur, Gaussian blur. За энэ нэлээд ингэ сансан байдалтай болгоод за одоо энэ нүдийг дараад харах юм бол өмнө нь за ингээ одоо юм болсон байна. Энэ сүүдэр ингэж тавьж гинэ гэсэн. За одоо тухайн зураг оруулж ирлээ. Контрол T томрууллаа. За одоохондоо анхудаа хийж байгаа болохоор бичлэг маань жоохон муу болж магадгүй гэхдээ яванда илүү сайн сайжруулах болно. Хамгийн гол нь дуурайж хийгээд байвал хэцүү зүйл ерөөс огтхонч байхгүй байгаа. Энэ болохоор сая зураг оруулж ирээ маск тавиад контрол I гэр үлдсэн байгаа. За энийхээ offset нь ерөнхийдөө 55 байхад болно. За тэгээ нүүр өнгөн дээр барааша цагаанаар таруулж миний өмнөх бичлэгүүдийг үзсэн бол ерөнхийдөө бүгдийг ингэ тайлбарлаад гарнаас аль алийг авахыг бүгдийг бичсэн байгаа. Ингэж хуусгаад арчаад өгчнө. Одоо нэг жижигрүүлээ. За илүү гарсны хараар будах юм бол маскын дээр хараар будвал илүү гарснууд найрлна. Цагаанаар будах юм бол одоо ахиж энэ араас нэвтэлж гаргаж ирэх гэж байгаа зураг маань будагдана гэсэн. За тэгээд энэ зүүн дээр дараад контрол L-ээр жоохон дараад болгож
За энийг ингэ дуурайгаад хийгээд үзээрэй. Аюу амархан байгаа шүү. Тэгээ өөртөөхөө зургийг бас байнга оролдоод байвал фотошопыг маш амархан сурах болно.